өгсөн гин цагаахан сэтгэлээрээ гэртээ нэг удаа түүнийг үрсэн хайр миний хаяа Аршантин 18 хайр миний хаяа Аршантин 18. Ахаа! Яаваа миний дөө. Ахаа. Өө энд байсан юм аха. Юу болоо? Ахаа. Манай гэр ашин пицца байж байгаа юм. Энэ хараа. Пицца? Тий, манай гэр ашин байж байна. Үгүй, иди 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 иди. Гү хүнийх чинь бид яаж мэдгийг. Манай гэр хашаад байсан юм уу? Тий. Тэгвэл бол манаах л гэсэн үг миний дөө. Өөр айлын гашаад байсан ч гэсэн манаах л гэсэн үг миний дөө. Юм жоохон өөр юмсыг хандаж сурцаа юу. За ахаа. Бүх юм манай заа юу. За за. За харцаа бас шиди иди зохиол болгох чинь гадах чи юу ах. Ялцуулаач. Наад пицца гэж нарай нөгөө таныг мөргөж харааг болгосон нөгөө баян айлын охин дахиад тавиад байгаа юм биш угаа? Сараа юу. Тий. Сараа! Йоо. Та тэр охиноо мартсан гэдээс яасан бэ? Өө нэрээ мартсан шүү дээ. Тэр мөө охиноор яа тий? Тийш. Хөгийн өхөө. Гэхдээ та тэгээд наад хайж дуугаа явдаг. Аршинтын 18 яагаад банк дуулаад идэх юм? Би тэрийг сансандаа Аршанти 18-ыг дуулаад байгаа юм биш. Аршанти 18-ыг дуулахаар хулгай их гой гой санаа орж ирдэг байхгүй юм дөө. Тэгээд онгодоо дуудаад хийжтэй миний дөө. Тий. Аха наадах дуугаа битгий дуулж вэ. Зөө. Бас битгий хулгай хийж. Тэгээд таны хараач одоо өдрөөс өдөрт улмад муудаад байх. Тийм үстэй. Харин тийм ээ. Холын хараа бол бүрүү хахаа болсон. Ойрын хараа одоо бүрэлцээлээ. Нэг л өдөр таглах шүү. Та хараа орсон биз дээ үг нь. Бөө орохын үед орсон юм аа. Гэтэ тэр мөгч намайг Солонгост аваад явж хагална гэдээсэн. Яг штэ төмөр замд аваад хагалчих байгаа чих. Нэг хоёр сууд солбсон болоод би гэж би гам бариаг юм аа үндэ. Гам бариаг байхгүй юу? Би тэнд анхнаасаа хэлж ирсэн шүү дээ. Хэзээч бидэнд баян айлын октоо таарахгүй гэж. Яагаад гэвэл тэднийх баян манайх ядуу. Харин тийм ээ. Тэр чинь хаамар машин ундаг, та хоёр хөлөөрөө явдаг. Тэдний гурвалжин будаа иддэг, манайх шар будаа иддэг. Тэдний дүүн царай муутай, харин танай дүү царайлаг. Одоо ганц авах юм энэ л байна да. Тэд нар их гарын хулгайчд би жижиг гарын хулгайчдаг. Аа дүнтэй дүн миний дүүсээ. Бүгд хулгайчд мэд үү? Тийм ээ. Ахаа одоо над хулгай зэлгээгээ болоо. Тэгээс таныг ихч битгий хулгай хийж гэж хэлдэг үстэй. Манайх одоо яац. Ячил. Биднийг тэжээжсэн цорын ганц ихч маань бас машин мөрөгдөд харааг болчихсон. Харин тийм ээ түүх давтагдаад байгаа биз. Чи нэг юм мөргөл харааг болох юм. За би тийм уу ёрдоод байгаа. Тэр мөө тайгийг хаях байсан юм аа. Овоон дээр гаргаж хаях байсан. Гэрт байлгасаар бол муу юм дуучиж байгаа байхгүй тайг. Харин тийм. Танд ихчнэр нөө мөргөөсөн үнэ хэлсэн үү? Хэлэхгүй наа юу ч ярихгүй наа. Харин тийм нуугаадах юм. Юундаа нуудаг вэ гэж одоо. Хоёулаа тэгсэн шүүх цагдаагаар явъя л та. Биднийг доромжилж байгаа юм уу яаж нөө шүүх байгууллагын дүгнэлтээ та сонссон уу? Шүүхийн дүгнэлтнээс ихээхэн заван балиар дүгнэлт гарсан байлаа шүү дээ. Юу гэлээ? 20 км цагийн хурдтай явж исэн машины урдуур танаа их чинь өөрөө 60 км цагийн хурдтай явж орсон байна гэж. Юу гэж байгаа одоо доромжилж байгаа юм уу яаж? Их ч одоо юу солиотой урдаг үсэ. Зохтуу байсан машин. Ээ ингээ тэмээ гэхэр ямаа гэдэг шүү дээ. Цаад улсуудны яасан аргалсан юм байсан мэдэхгүй шүү дээ. Аа тийм байлгүй дээ. 60 км цагийн урддаг үсэн бол өстой Олимпос алдаа солиоруулж байгаа юм. Тийм ээ миний дөө. Шахаа бай. Аа яа. Та тэгээд шүү. Ихчүүдлээ жоохон сэтгэлтэй байл да. Жоохон явах хэрэгтэй л байна да. Таныг яалаа да. Их таныг хараагүй болцсон баг чи зөндөөл гүйсэн шүү дээ. Хүрлэл амдаг өөр очсон. Бас баясгалангийн нүдний эмнэлэг төгөөд яваал өстэй. Та ердөөд ихгүй. Та бас сэтгэлгүй шүү. Ээ би явуул явна л да. Баач тэр муу цагтан газар чи данстай юм чи яах юм. Бариад авбал явах юм. Тэгэл би өглөө наран мандахтай зэрэгцээл би наран тул руу гүгээд орчиж байна. Тэгэл тэмтрээ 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 явчихж. Төрөвч зүг тэмтэрнэ, тэмтэр тэмтэргүй юм байхгүй. Дандаа тэмтэрч тэмтэрч шээ. Өдөр бол ерөөсөө юм мэдэхгүй байгаа. Автобус руу гүйж ороод тэмтэрч явж байгаа л боо ус олоод иччихвэн заяа. Тэгэл ирээнэ богоо хөдлөхлөө. Ирээнэ богооны толгойн дэс суугаад бүхсэн нүсээ богод амгалан дээр бууж тэмтэрсэн юмтгаа. Тэгэл такси бариад Чингис онгоцны бодлого гүйчээд сөөдийн онгоц нислээ би чүхэртэл бууж шээ хамаг юмтгаа. Би хэдийд би энэ амьдралыг авч явах гэж би нэрээ юм л бол юу л юу хийж штэ миний дөө. Одоо наадхаа мартаа. Дүүн бульдозерхаа курсыг төгсчих юм бол та надгаа цэвэр хариу хөдөлмөрөөрөө тэжээгээл байна. Олноо. Миний дөө. Аа. Би чамаас нэг юм гоё итгэв. Миний дөө. Чи хулгайч болж чаддаг уу? Үгүй нэр ах нь одоо юм нүд харгаа боллоо. Хоёулаа хамт амьдр хийвэл ёстой гоё амьдран дөө. Гэрэл гэгээтэй амьдрал бид нар хүлээж юм ээ дөө. Та. Чи сар ажиллаад 800 мянган төгрөг уурхаа тэр. 8 богоон дамжаад 800 мянга гэсэн миний дөө. Нэгдэл та миний дөө. Тийм үү. Тийм шүү дээ. Уг нь зусан тийм байх нь ч байгаа л да. Ашиглах хэрэгтэй л дээ. Чойхрын хүмүүсийн зусанд нь бол юм бий байхгүй юу? Яа Яаж нэг гоё овсготой ажиллах бол. За яаж вэ гэж юм. Нааш ягч. За энэ юу хүнсний бүтээгдэхүүн нэртэй энэ хаваа. Ишээ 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 ишээ. Хой. За. Цагдаагийн газар ороод ирлээ. За яав. За тэгээд нөгөө гаргасан өргөдөл дээр гомдлого гэж бичээд сайхан хэрэг нь хаалгаа ажиллаа. Юугүй одоо над хоёр нүдний хэрэг алах. Юу? А? Юу яриад байгаа юм бэ та ч одоо? Юу яриад байгаа юм гэж та нар жоохон хүн чанартай бай. Тэр нөгөө нэг намаа нэг сансаргүй мөргсөн үжи хөөрх амьд төсвөө юм бэ. За тэгээд ч юу н битэр хооронд ер нь хайр сэтгэлтэй болж байгаа шиг байна хөөе. Тэгээд тэр манай лав одоо ирэх гээд байна хөөе. Намайг мөргсөн лав маань ирэх гээд байна. Тэр учраас одоо батаа чам мөнгө төрөх байна чам. Чи мэдүү дэлгэн мүлгэр гараад жоохон ширээ бэрээ засмаар. Би бас чиний нөгөө нэг охин мөргсөн охины ширхэж би бас хөөрхөн ширээ бэрээ зассан байсан шүү. За чи тэрийг бас бодоор чи гэр бүл цэвэрлэмээр байна шүү хөөе. За би гашаа хороо жоох яаслаах. За манай лав ирнэ шүү одоо удахгүй ирнэ шүү хөөе. Үүе! Түүг давтагдсан байж тээ. Үгүй чи ямар балаа юм бэ? Та нар ч одоо болилдоо одоо. Ягаараа дандаа хүнд мөргүүлчээд цадаатай юм шиг тэдэртэй дурлцгаачдаг болсон бэ. А нөгөө ч гэсэн мүүдийн нүдийг авч ачаа пиццагаар болгочтой гэж ойлгож. Юу ч бодоод байгаа юм бэ? Тэр хүн нь пицца авчид тавиад байсан биз дээ. Их ч гэсэндээ дурлаад хат яах. Харин тийм. За зүгээр ихтэй миний дөө. Одоо манай гэрт ороод ирэн зэ. Босго даваад ороод ирэнгүүт лаган тэмдрээ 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 явчих зэ. Араас дагаж очиад ажил дээр нь очиад тэмдрээ тэмдрээ хин ч шалгана маа шиг. Аа. Ингээд буруу яриад идэг шин. Тэмтрэл гэх юм. Тэмдрээ л да. Шүгэ ойл да. Бици балаараа дээ та. Тэмтрэхгүй заяо. Харин сайн юм боллоо. Нөгөө хүн хүрээд ирэг. Ирэхээр нь хоёлаа сайхан танилцаа даваа. Нэр ус энэ мэдий. Тэр тэдрүү их нуугаад байгаа юм чи тийм үстэй. Тэгээ сайхан хаана ажилтдаг ажлын газрын доктор гэрийн хаягийн энэ судлаа. Эргээд бид тэрвээ мэдээлэл авах юм бол хоёлаа эргээд өрөвдөл мөрөвдөл бичгээд бид хэрэгтэй. Зөв зөв зөв. Энэ судалгаад ядж яах би тэр нэг гэрт амьдарч бие биенийхээ амиг тэмтрэлтэй байхаа. Хявси. Таасан юм ярьж авчлаа шүү. Зүгээр угаар би авах. Аваад ир Зүгээр угаар зүгээр угаар зүгээр угаар би авах. Миний юм авч унаа би буцаагаад авчаад энэ вэ. Ямар цэвэрхэн тэмтэрч яана мөн авч. Цуснд нь юм байна штэ. Авьяастай юм байна штэ гэж буцаагаад авчихсан. Яаж аваад байгаа юм бэ та? Ой, давна авна авна. За, ивси ивси ивч чадгаа бугуурын бугуурын миний дөө. Ихтэй болж байна уу миний сая? Ихтэй болгочтой. Үнэхээр авьяас байна. Сая би юусэн рефлексээр ингэж шин. Өөр юм идэх болчлаа чи сая. Нэрээ та ганцаараа зүтгсээс хоёулын үйл бас арай дээр шүү. Тэгээ миний дөө. Та надад эрдмээ за. За тэгээ. Бомб бужигнаж төм төжгөлсөн их хөлийн газар яаж хүний юм авч болох вэ? Бод. Чайхрын хүмүүс бол сэтгэдэг байх хэрэгтэй шүү. Тийм үү. Яаж авч болох вэ? Ха нэг арга байна. За, Гинт нэг санаа ороод ирлээ. ямар? За жишээ нь ингээ яхаа. Гэгээнцгийн өдөр автобус хүлээгээ зогсож байгаа хүний гар утсыг хэрхэн яаж авах вэ гэж. За, Энэ авахтаа тэнэгтүүлж авна гэж. энийг. За жишээ та бодъё. Та бол автобус хүлээгээ зогсож байгаа тунгадаг гэдэг нэртэй бүсгүй хүн байлаа гэж бодъё. За, тунгаа. За. За, автобус хүлээгээ зогсчлаа. Гинт гинт таныг хаанаас ч юм хэн нэгэн танихгүй хүн тэмрээд аваад явах ба. Хап. Ой, Эй. яаж яах вэ? Чимгүй юу? Биш ээ, тунгаа яах гэдэг вэ? Манай 10 жил өнгө чимгүй биш үү? Биш, бишгүй. Оо, за уучлаарай. Би хүн андуурчлаа. За, уучлаарай. Ингээ объект руу ойртоод байна шүү дээ чинь. Энэ хооронд гар утсын туулаа гэж. Болцсон. Илбэн тарны байна миний дөө. Гоё юм өсөө нарийн. Илбийн бөө мэт ламмаар байна яах вэ? Тийм үү. Хүний бодоогүй бодож сэтгээг сэтгэх хэрэгтэй байхгүй юу дөө. Тэгвэл их цэвэрхэн болно. Нэг санаа байна. Одоо нэгэнд хоёлоо олчихсан юм чинь тийм үст. Гар утас морууц гэхэ болиё. За. Гэр ороод мороод ухахгүй. Тэр жижигрэхгүй. Жохон хоёлоо том байл да. Банк. Сэднэ бугуйл та. Хоёлаа. Шимуна томроо томно томроо томо. На томроо томо томроо томо томроо томо чүү. Маа зогс тус үзье маа. Шүмү миний хоёр цэхэр харж над томрохгүй шүмү. Чи Улаанбаатар хотод 70% гэр ороод байна. Төв альтын дээрээс харж үзсэн үү? Олон хулгайч зааж өгч энэ би нэрээ. Чи эхлээ гэр ороодоо цэвэрхэн авдаг учраас дараа нь тэр ЦПП ухаа зайсан байсан руу яваарч юм. Барагтаан багаа. Балер шнэ балер нөө. Базилаа зан гарч ирээд идэг ш заваа. За хөш. Энэ цэвэрхэн айл байна. Гашаа байсантай аятайхан догтой айл байна. Энэ айл ойртгүй амтан орж гэнэ үү, гарч гэнэ үү гэдгийг яаж мэдчих вэ? Өдөржингөө хард сахис суух юм болоо? Ямар цахилгаатай юм бэ? Ингэдэг байхгүй юу? Хөлөө арчдаг гişүүрийнхэн доотлог нэг цайны бичээ тавьчихдаг байхгүй юу? За. Өглөө өрөөдөө шалгаад бүтэн байна уу, хагарсан байна уу гэж очиод нэг шалгадаа минь дөө. Бүтэн байна. Welcome to Аа, Аа ямар заваа юм бэ? Нарийн бодмоор шүү дээ. За юу бодоо. Би их тэнэг юм нөгөө бичээний одоо би дэвтэж итгэл юм бодоод байгаа даа шүү дээ. За бүтэн байгаа юм чи шууд орж болно тийм ээ? За шууд ор. За орлоо. Мэдээж хамгийн түрүүнд шууд авдралууд явна. За. Угаасаа энэ цаашгүй авдралтай айл байна. Онгоолголоо, шуудхан онгоолгоод юм аа. Цаг хугацаа. Чиний гар ихэ. Хөлийн улын мөр хартаа чи. Ингээ чи булан тойрол цагдаараас баригдах шүү дээ. Оо энэтэй хулгай бол газ баригдах хөвгт байна дөө. Ингэж хийдэг байхгүй. Аа яа, аа яа. За тугай нэг үргэлж хийх. Чамаач. Хойгоор явдаг байхгүй. Хойгоор явлаа. Тэр нээж байгаа хаа? Аа? Хойгоор явдаг нээж байгаа. Хойгоор ороод байгаа юм шиг, урдуураа ороод байгаа юм шиг. Цагдааны толгойг эргүүлээд шүү дээ. Аа. Одоо энэ мөрөө хам эрэг болгооч байхгүй. Тууч тууч тууч. Тууч тууч. Оо хүн төцөг хооч. Ганц үлдэг хооч гэсэн яа. Оо бүр чайд барьд орчихсон яа. Оо дүүбэлтэй өөхөө орж орж. Оо ингээ бүр ямар одуудаа орж заваа байдаг. Бодоо гашчих. Ингээс тэр үеийн хойш авдрал гүг аачих. За. Тэр авдрын өмнөргөө нэг ирэх. Яаж вэ? Цагдаа нарын толгойг амар эргүүлчихсэн. Тэгээс уучин систем миний төө. За. За хойрогд нэлон даав шүү юу вэ? Яах яах? Энийгээ жиргэлж барьмаар шүү дээ. Аа. Байхгүй л яах вэ? Байхгүй л нэлон дотор өмд үсчээ. За. Дотор өмд чиг яа за. Аа тэр онгол. За юу вэ мэдээ шалгаадах та. Хасан байна. Аа ч том байна да. Доллар, евро, йон, йен. Доллар байна. Алт мөнгө эрдэнэ сур шүү. Байна. Байхгүй юм байхгүй мэдээ. Тэгчээж хуйлаа гоё юм авдаг болно мэдээ. Дандаа томоор төсөөл Аа мэдээ. за. Өстө баян айл ухлаа та. Гоё айл байна. Миний төө хамгийн гол нь одооны цагтаа нар ДНК-гаар олж үсний ширхэг хэрч үлдээж болохгүй. Гарын гээгээ үлдээж болохгүй шүү миний төө мэдээ. Авахаас он 6 авахч нааш ярьж байгаа. Оо за. Үу. Бити өдөрөө. Цагтаа байна. Цагтаа. Цагтаа байна. За за бити тоодоод хизээ юм цагтаа байсан. Юу загас чи юм уу юу юу та. Аа, скаутын багш л шүү дээ. Аа тийм үү. Шинээр тавьсан хангалтын малгай ийм сүр хүчгүй байгаа ш. Тэрийг мэдээ би хуучин малгайгаа авч явдаг юм мэдөө. Цагтаа байна. Оо. Аа, тийм ээ цагтаа. Оо би малгайг л хараад байгаа шүү дээ. Нэг Цагтаа байна. Мөрдсөн харахгүй яна. Битүүл. Буута шүү. За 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 хизээ та нар буута явдаг болсон болио л да та одоо айлгаад. Мэддэг юм уу? Буу ах чинь цаглаан борох болов. За болио л да хаа. Жиггүй цагтаа. Хулгайч зайн нэгтчихжээ. Зүгээр борогоороо бороо. Үй. Ой. Үу наадма гурлын гажигаас хин айдаг юу. Борогоо гайчаа будаж амжааг байгаа маа. Үу юу яа их төвчгнөр цагтаа юм а яачих. Битүүл өдөрөө. Та одоо хаанаас гарч ирж байна айлах гээд байгаа юм бэ та? Оо. Батаго аа. Хоёр хулгай их багсаад байсан. Одоо ингээ айл ухаан байж идэг аа. Би батаа бишээ. Би борги дугуй царайтай хүн байна. Гүй би юм ихэ болцсон юм аа. Ахва болцсон шүү дээ. Би аваад одоо. Энэ аваад байгаа маа. Би чинь би би бол ерөөсөө одоо л хулгай сурч байгаа юм шүү дээ. Би чинь англин суралцж байгаа. Би англин суралцж. Тийм ээ би багш нэг. Багш гинэ. Битгий цадаа цаа. Монголын цагтаа та нар тэнэ гэж одоо юу? За уучлаарай. Айл ухаан ойж чи би сая баримтжуулж явлаа шүү дээ. Үгүй ахаа та эхлээд бид хоёрыг сонсоод Миний дугуй наац алдан шүү. Үгүй та та чимээгээ үжил да хажуугаар няж битээ сандраад ил да одоо. Ахаа та цагтаа харахаар сандраад идэх юм ба. Юу бид хоёр чинь нөгөө гэрте байгаа хоёр байхгүй юу? Гэртээ. Тий. Хулгайч нар хүний юм болон та нарыг хойдог юм зөө. Энэ хэнийх гэж бодож байна. Хэнийх? Манайх. Цагтаагийнхыг гусч ирсэн гэж үү юм. Яаж юм бэ? Одоо жил 6 сар. Би бүрэлдэхүүн дуудана заа юу. Очоод учир нь олдно заа. Та та сонсоод Уучлаарай. Юу ч үтгээр би очоод учир нь олдно заа юу. Хошоо. Дөнгөсөө танад хулгай орж ин би үүлэг дээр нь барьж явлаа. Вэ ихчээ наашаа бид хоёр байна. Үгүй яах гэж гэр орондоо хулгайч оруулсан юм бэ хөөш. Өө гэртээ байсан биз дээ. Айгаа сандраад ирсэн чи. Тэнэгтэй дийсэн шүү. Ихчээ хөөе. Наад хүн цагдаа чи гинтгэн хаанаас ч юм орж ирэнгүүтээ бид хоёрыг хулгайч гэж бодчихлоо. Та нэг тайлбарлаад хэлээд өгдөө ихч нь байна гэдэг ихчээ. Аа. Гэхдээ манад одоо хулгайч ороод юу авах вэ? Энэ хоёрыг л авдаг юм бол өөрөө ямар авах юм байх вэ шүү тий. За, тальц. Энэ миний төрсэн хоёр дүү. Тий. Алтан шагаа. Би. Хөгжин бүжиг багш. Тий. Аа. Байлаа тий. Оо тий тий. Ахлах зэрэгтэй. Аха. Соёлын тэргүүний ажилд одоо удахгүй гавьяа авах гэж байгаа. Бата. Ангаах ухааны доктор. Профессор. Магистр. Эрдэм шинжилгээний багийн ахлагч. Энэ ариун цагаан гараараа олон хүнийг мэс алсан аргаар илгээсэн ачтай буянтай эмч байгаа юм шүү. Хавдраа бол хэлээрээ хаглаа л шүү. А танаа хоёр дүү юм уу? Тий. Уучлаарай миний хоёр дүү ах нандуурчлаа. Энэ юу хүн бэ гэж? Одоо их чинь хэлнэ. Аа, энэ хүн үү? Энэ хүн нөгөө намайг нөгөө санамсаргүй мөргөөд нөгөө сохолчдог төсвийн цагтаа. Тий. Тэгээ ерөнхийдөө битэр бол хоорондоо хайр сэтгэлтэй болсон. Ер нь их чинь бодож байгаа хоёр нүдтэй байсан дор бол Та одоо юу яриад? Нөхөртэй байсан дээр юу юу вэ? Юу яриад? Юу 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 гэж байгаа юм? Юу гэж байгаа гэж үгсэн үг. Юу гэж дайруулсан хүндэд дурлна гэж юу байсан? Хэд ч хамаагүй дурлаа шээ. Дурл хамаагүй шээ чи. Өөх хөрхий. Би гэж. Та яаж байгаа? Хүний зүрх сэтгэлээр ингэж тоглож болдго юм аа? Хүнийг харааг болгож хайж байгаа сүлд пиццагаар найраад болдго юм уу те? Ингэж болдго юм уу? Ингэж болдго юм уу? Та нар худлаач та нар сүүлднийг хаяа явцгаадаг үстэ. Аха та хэлээч таныг ч гэсэн хайж явсан биз дээ аха. Тийм байхгүй шүү. Тийм байхгүй шүү гэж. Яаж байгаа юм бэ өш? Яаж байгаа юм бэ өш? Яаж байгаа өш? Яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ? Яаж байгаа? Өө ямар зүрх аа? Яаж байгаа юм бэ өш? Барагтаа маа. Энэ нөгөө хаврын уйлрал уйлрал ингээд таарч байгаа байхгүй хамаг юм хөдлөөд. Хоёр дүүгээ бүр. Өө тасарчжээ энэ нэрээ. Ямар авиастай юм бэ? Цэмбит авч шүү. Йоо ёо. Өө эгэлгүй эгэлгүй эгэлгүй. Ингүү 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 ингүү. Би бараг шав орчмор юм шүү дээ чи. Ямар ч зөрөгтэй юм бэ шүү. За ихчээ. Манай амьдралын их усүр юун дээр тогтдог вэ? Та бодох хэрэгтэй. Эзэж хулгайч цагдаа хоёрыг нэг гэрт нэг дээвэр дээр багтахгүй бах. Төрсөн хоёр дүүгээ сонгох юм уу? Төрийн цагдаагаа сонгох юм өөрөө шийдэрэ. Наа жүжигээ одоо дуусгах та ихч минь. Йоо ёо, да супримаа нэрээ. Үнгээр гайхамшигтай юм шүү дээ. Ирхмээ. Намайг уучлаарай. Ханыг бол сонгож болдог. Төрснийг бол сонгож болдгүй юм бэ. Одоо сонголт хийхгүй яах вэ? Би буруу өдрөөл хүрээд ирж. Гэхдээ миний хоёр дүү ахыг уучлаарай. Ах нь эгч чинь хараа оруулчаад холдноо. Миний хайр сэтгэл яах вэ? Болох бах. Энэ нэг эмчилгээний нэг хитэн цас өмнө. Үнэхээр төгс юм аа. Төгс төгс гайхамшигтай. Дайтай өө. Багшаа. Би бараг шаварчмаар юм шиг. Машинд үлдээсэн юм шиг байна. Би гараад аваад ирье та. Энэ далаа. Яа, яа, 500 мянга байгаа гэж шүү. Би яхаа. Ямар эвгүй юм бэ чи? Шинийг харааха. Яа. Яаж байгаа бэ гэхдээ л ярилцуулж байгаа сэрээс. Чи ям над юм үлдээл дээ. Би яас гар хоосон буцтай ингэж тэмдэг авлаа шүү дээ. Энэ хараа гэж. Наа тэмдэг нь аваад. Аваад рээ. Чи яас ичдэггүй. Нөгөө хулгай хийхгүй энэ төр гэдээс яасан? Одоо бүр энийгээ дагуулчихсан. Манай ууданд хулгайч байхгүй шүү. Ихчээ. Наадах чинь таныг дайрсан хүн шүү дээ. Тэгэхээр яа дээ? А? Очиж миний сэтгэлтэй хүний юм хулгайлах гэдэг та хоёр. Би чи бас эмэгтэй хүн. Над бас зүрх сэтгэл чи байдсан байгаа үстэй. Хоёр шиг юм хулгайч олон үнэртэй хүнтэй хэн суух юм? Тэгээч би сохроогүй мэдүү. Аа. Наа гараа буулгаа. Оо. Наач тийм байгаа сайн яг онж аваад ирсэн. Төрөөч өрөөч тэмдэг өмдөг юм. Гү та тэгээ яагаад яах гэж Би дээр тэгээ яагаад хуураад ирсэн юм? Яах вэ? Энэ чинь нэг сохорчоод нэг хүүхүүдэд дурлцаад байсан мэт дээ. Тэгэхээр болох юм байгаа л гэж бодчихгүй юу? Яа. Ай яй яй. Хин тэнийг юм бодож олоод тахтай яах вэ? Миний тэнийг юм бодож олох яах вэ? Та хоёрын на хулгай асуудал яах юм? Загч. На хуруу гараас таараа ичээ тэгвэл. Загч минь хараатай байгаа нь ямаа. За би одоо хулгай хийх болчлоо. Хулгай Дөнгөсөө болчлоо сая. Одоо би юу яах нь хулгай хийхгүй мэдүү. Би одоо сэлбэр чинь боллоо. Гэтэ түрүү миний гар руу авьяастай юм чи тийм үстэй. Аа бороо өрөөг наран тултай зараад байна. Нэрээ үнэнгээсээ хэлж ирэх чи. Үнэн үү? Үнэ. Амлаа. Чи тэгвэл хулгай хийхэ болчих юм бол миний тэр хайр дурлал мурал яах вэ? Биш яалаа гэж тэ ихч минь. Та минь одоо хань ажилдаа болох цаг нь болсон. Намайг хэн тоох юм? Үгүй яалаа гэж ихч. Таны та саяны цэгдээд үнэхээр дурлцсан юм уу? Уг нь дурлцсан байсан юм одоо бүх юм өнгөрсөн. Зүйтэй. Яах гээд байгаа? Зүгээр аа. За зүгээр аа. Одоо хоо. Бид нүдний удаа удаад байгаарай хөөе. Энэ яг ардар мавдар онгоод гай. Машинд үүдгүү. Нэг хар түрүүч харагдах үз нэг шүү. Байн байн байн. Яа хар түрвч энд байна. Тий. Нөгөө манай хоёр дүү чамд жоох ус санаад туучч. Тий цагдаад битээ бүртгүүлээрэ гуйж шүү. Тэмдэг нь хизээд авдаг юм юу? Өө аав аав. Тэр өөр чи юу ч хамаагүй аав шүү дээ. Дутуу байна да. Юу дутуу вэ? Зүрх сэтгэл хулгайчлаа. Ямар тэнийг юм бэ? Үгүй хүний эд тогш авахгүй зүрх сэтгэл нь авахдаа яа дий? Одоо бүр хүний амаач болох гээд байгаа юм хаашаа? Ой. Хоёр дүү чи хулгайлсан юм биш ээ. Навчаа. Чи миний зүрх сэтгэлийг хулгайлчлаа. Би юу? Хөөх тэгвэл би бас хулгайч явах нэ. Мэргэжлийн хулгайч. Чи миний зүрх сэтгэлийг булаасан юм чи чи бас хулгайч уу? Цагдаа хулгайч. Эрхмээ би чамайг төсөөлөхдөө их сайхан залуу гэж боддгоо. Гэхдээ чи энэ хайр дурд бүтэхгүй. Чам шиг ийм сайхан залуу над чиг бус охор хүүхнийг хөтлөөл явна гэж юу байх? Одоо шилээ аваа миний өгш хоёр дүү чи сая хэлцээ. Ямар амар өнөмсөлтэй юм бэ чи. Чам чиг сагсаад над чиг сохор юм яа. Оо ямар тэнийг юм бэ? Ямар хурдан хэлж оногонд оруулж байна. Ямар тайга ой тайга байж. Тавьдээ. Өнөөдөр их гайхалтай өдөр байна. Хоёр дүүгийг чинь засаж болно. Сая өөртөө засарна гэдэг үг нь гарсан л та. Навчаа. Аа. Аржантин 18-да насан туршдаа хамтдаа амьдарч болно үсттэй. Бололгүй яа хэрвээ чи зөвшөөрч байгаа бол зөвшөөрч. Үгүй зөвшөөрч юм нэ. Ихтэй төрөл зөвшөөрөх тэнэг юм аа. За тэгвэл би гараад нэг өмх мах аваад ирээ. Тэгээ нэг сайхан хоол игээд идэхгүй. Орой би жижигтэй өмх махаар яг хил мах авчаарай. За тэгээ. За тэгээ би хоёр дүүгээ аваад ирээ. За чинийхээ хажууд байхаар өөрөө нэрэхгүй эрхэлмээр тонирхмаар санагдаад байх. Яаж юм? Ашигт 18-да амьд жолоос навшаа. Болно штэ. За чи өөрхөн гэрт байгаа юм шиг байж гараа заа юу. За би нэг мах аваад ирээ сайхан хоол хийж идэ. Тэгээ хоёр дүүгээ аваад ирээ. Хурдган шиг явж ирчих шамаагаа их. Навшаа. Гайхалтай өдөр байна. Амгалангаас Аршинтын 18-нд ирлээ гэж. Амьдрал чинь ийм дээрээ л баялаг шүү дээ. Сайхан амьдрнаа. Entertainment-аар боловсрол олгох хөтөлбөр. Samsung Galaxy S6 Edge Plus-ыг зөвхөн Intel-с. Санхүүгийн боловсролын цогц сайт Эдүүцэг Голомт банк.com Голомт банк 50 сая төгрөгийн төлөөх сэтгэл хөдлөсөн тоглолтууд үргэлжилсэн. Энэ удаа өөрсдийн оюун ухаан, мэдлэг чадвараас сөрөхөөр ирсэн найзууд болох оюун чинь ичин горлоо. Нэгэн зорилгодоор нэгдсэн багш нар болох Наранбаяр Баттурч нар 50 сая төгрөгийн төлөө тоглох болно. Байгаагүй тий. Тэд хэрхэн санал нэгдэж, хэр сайн хамтрагчид байж чадах бол тэдний тоглолт хэрхэн өрнөж, мөнгө хожиж чадах эсхийг 50 саяын үнэт шоу нэвтрүүлгийн шинэ дугаараас хүлээн авч үзээрэй. 7 хоног бүр азтан тодруулж би зөв үнийг та шоу нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч танд хүрэхэд бэлэн боллоо. Та бидний мэдэх бараа бүтээгдэхүүн, сонирхолтой асуулт хариултаар дүүрэн шоу нэвтрүүлгийн шинэ дугаарын оролцогчид зөв үнийг хэрхэн тааж Samsung Galaxy S Pro Tab-ын эзэн болсныг мягмар гарагийн 21 цагт боловсрол сувг телевизээр хүлээн авч үзээрэй. Зөв үнийг та шоу нэвтрүүлэг. Би хүүхэд тээж чадахгүй. Тавьчтай нүхэнэ. Нүхэнэ. Ингээд ч болов. Ээж болохыг хүссэн. Яхи. Ямар цалгаатай юм бэ? Ингэдэг байхгүй. Хөлөө арчдаг гişүүрийнхэн дотор нэг цайны бичээ тавьчихдаг байхгүй. Тэгэл өглөө өрөөдөө шалгаад бүтэн байна уу, хагарсан байна уу гэж очиод нэг шалгадаа минь дөө. Бүтэн байна. Welcome to. Аа ямар заваа юм бэ? Нарийн бодмоор шүү дээ. За юу бодоо. Би их тэнэг юм аа. Нөгөө бичээний одоо би дэвтэж итгэл юм бодоод байгаа даа шүү дээ. За бүтэн байгаа юм чи шууд орж болно тийм ээ? За шууд ор. За орлоо. Мэдээж хамгийн түрүүнд шууд авдралууд явна. За. Угаасаа энэ цаашгүй авдралтай айл байна. Онгоолголоо, шуудхан онгоолгоод юм аа. Цаг хугацаа. Чиний гар ихэ. Хөлийн улын мөр хартаа чи. Ингээ чи булан тойрол цагдаараас баригдах шүү дээ. Оо энэтэй хулгай бол газ баригдах хөвгт байна лөө. Ингэж хийдэг байхгүй. Аа яа, аа яа. За тугаа нэг төрөг гэж. Чамаг оч. Хойгоор явдаг байхгүй. Хойгоор явлаа. Тэр нээж байгаа хаа? А? Хойгоор явдаг нээж байгаа. Хойгоор ороод байгаа юм шиг, урдуураа ороод байгаа юм шиг. Цагдааны толгойг эргүүлээд шүү дээ. Аа. Одоо энэ нэмрөө хам эрэг болгоочдаг байхгүй. Тууч тууч тууч. Тууч тууч. Оо хүн төцсөн хооч. Ганц үлдээ хооч гэсэн үү яа? Оо бүр чайд барьд орчихсон яа? Оо дүүбэлтэй өгөө орж марч. Оо ингэ ямар одуудаа орж заваа байгадаг. Бодоо гашчих. Ингээс тэр үеийн хойш автрал гүг авчих. За. Тэр автрал өмнөргөө нэг их. Яаж вэ? Цагдаа нарын толгойг амар эргүүлчихсэн. Тэгээ суучин өстэй миний төө. За. За хойрогт нэлон даав шүү юу вэ? Яах яах? Энийгээ жиргэлж мөрмөр шүү дээ. Байхгүй л яах вэ? Байхгүй л нэлон дотор өмд үсчээ. Дотор өмд чиг яа зар. Аа тэр онгол. За юу вэ мэдээ шалгаадах та. Хасан байна. Аа ч том байна да. Доллар, евро, йон, йен. Доллар байна. Алт мөнгө эрдэнэ сур шүү. Байхгүй юм байхгүй мэдээ. Тэгчээс хөлөө гоё юм авдаг болно мэдээ. Дандаа томоор төсөө. Аа за. Өстө баян айл ухлаа та. Гоё айл байна. Миний хамгийн гол нь одооны цагтаа нар ДНК-гаар олж үсний ширхэг хэрэг ч үлдээж болохгүй. Гарын гээгээ үлдээж болохгүй шүү миний мэдээ. Авахаас он 6 авах болчих. Нааш ярьж байгаа. Оо за. Үу. Бити өдөрөө. Цагтаа байна. Цагтаа. Цагтаа байна. За за бити тоолоод хэзээ юм цагтаа байсан. Юу загас чи юм уу юу юу. Аа, скаутын багш л шүү дээ. Аа, тийм ээ. Шинээр тавьсан хангалтын малгай ийм сүр хүчгүй байгаа ш. Тэрийг мэдээ би хуучин малгайгаа авч явдаг юм мэдөө. Цагтаа байна. Оо оо тийм ээ цагтаа. Оо би малгайг л хараад байгаа шүү дээ. Нэг цагтаа байна. Мөрдсөний харахгүй яана. Мэдөө. Буудаг шүү. За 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 хизээ та нар буудаа явдаг болсон болио л да та одоо айлгаад. Мэддэг юм уу? Буу ах чинь цагтаа морох болов. За болио л да хаа. Жиггүй цагтаа. Хулгайч зайн идчихжээ. Зүгээр борогоороо бороо. Үй. Ой. Үй. Наадмаа гурлын гажигаас хин айдаг. Борогоо гайчаа будаж амжааг байгаа юм аа. Үу юу яа, их төвчгнөр цагтаа юм аа яачих. Хөтөлбөрөө. Та одоо хаанаас гарч ирж айлах гээд байгаа юм бэ та? Батагаа аа. Хоёр тулгай их багсаад байсан. Одоо ингэ айл ухаа байж идэг аа. Би батаа бишээ. Би борги дугуй царайтай хүн байна. Гэхдээ би юм их болцсон юм аа. Ахва болцсон штэ. Би аваад аа. Энэ аваад байгаа маа. Би чинь би би бол ерөөсөө одоо л хулгай сурч байгаа юм шүү дээ. Би чинь англан суралцж байгаа. Би англан. Цагаахан сэтгэлээрээ гэртээ нэг удаа түүнийг үрсэн хайр миний хаяа аршаантын арванаа хайр миний хаяа аршаантын арванаа. Аха! Яава миний дөө. Аха. Өө энд байсан юм аха. Юу болоо? Аха. Манай гэр ашин пицца байж байгаа юм. Энэ хараа. Пицца? Тий, манай гэр ашин байж байна. Үгүй, иди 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 иди. Гү хүнийх чинь бид яаж мэдгийг? Манай гэр хашаад байсан юм уу? Тий. Тэгвэл манаах л гэсэн үг миний дөө. Өөр айлын гашаад байсан ч гэсэн манаах л гэсэн үг гэдэг. Юм жоохон өөр юмсыг хандаж сурцаа юу. За аха. Бүх юм манай заа юу. За за. За харцаа бас шиди идэ зохиол унах чинь гадах чи юу ах. Ялцуулаач. Наад пицца гэж нарай нөгөө таныг мөргөж харааг уулгасан нөгөө баян айлын охин дахиад тавиад байгаа юм биш угаа. Сараа юу? Тий. Сараа! Йоо. Та тэр охиноо мартсан гэдээс яасан бэ? Өө нэрээ мартсан шүү дээ. Тэр мөн охиноор яа тий? Тийш. Хөгийн өхөө. Гэхдээ та тэгээд наад хайж явдаг. Аршинти 18 яагаад банк дуулаад идэх юм? Би тэрийг сансандаа Аршинти 18-ыг дуулаад байгаа юм биш. Аршинти 18-ыг дуулахаар хулгай их гой гой санаа орж ирдэг байхгүй юм дөө. Тэгээд онготоо дуудаад хийжтэй миний дөө. Тий. Аха наадах дуугаа битгий дуулж вэ. Бас битгий хулгай хийж. Тэгээд таны хараач одоо өдрөөс өдөрт улмад муудаад байх. Тийм үстэй. Харин тийм ээ. Холын хараа бол бүрүү хахаа болсон. Ойрын хараа одоо бүрэлцээлээ. Нэг л өдөр таглах шүү. Хараа орсон биз дээ үг нь. Бөө орохын үед орсон юм аа. Гэтэ тэр мөгч намайг Солонгост аваад явж хагална гэдээсэн. Яг штэ төмөр замд аваад хагалчих байгаа чих юм. Нэг хоёр сууд солбсон болоод би гэж би гам барайг юм аа үндэ. Гам барайг байхгүй юу? Би тань анхнаасаа хэлж ирсэн штэ. Хизээч бидэнд баян айлын октоо таарахгүй гэж. Яагаад гэвэл тэднийх баян манайх ядуу. Харин тийм ээ. Тэр чинь хаамар машин ундаг, та хоёр хөлөөрөө явдаг. Тэдний гурвалжин будаа иддэг, манайх шар будаа иддэг. Тэдний дүүн царай муутай, харин танай дүү царайлаг. Одоо ганц авах юм энэ л байна да. Тэд нар их гарын хулгайчд би жижиг гарын хулгайчдаг. Аа дүнтэй дүн миний дөөсэй. Бүгд хулгайчд мэд үү? Тийм ээ. Ахаа одоо над хулгай зэлгээгээ болоо. Тэгээс таныг ихч битгий хулгай хийж гэж хэлдэг үстэй. Манайхаа яац. Ячил. Биднийг тэжээжсэн цорын ганц ихч маань бас машин мөрөгдөд хараагүй болчихсон. Харин тийм ээ түүх давтагдаад байгаа биз. Шинийг юм мөргөл хараагүй болох юм. За би тийм уу ордоод байгаа. Тэр мөө тайгийг хаях байсан юм аа. Овоон дээр гаргаж хаях байсан. Гэрт байлгасаар бол муу юм дуучиж байгаа байхгүй тайг. Харин тийм. Танд ихчнэр нь мөргөөсөн үнэ хэлсэн үү? Хэлэхгүй наа, юу ч ярихгүй наа. Харин тийм нуугаад ах юм. Юундаа нуудаг вэ нэж одоо. Хоёулаа тэгсэн шүүх цагдаагаар явъя л та. Биднийг доромжилж байгаа юм уу яаж нөө шүүх байгууллагын дүгнэлтээ та сонссон уу? Шүүхийн дүгнэлтнээс ихээхэн заван балиар дүгнэлт гарсан байлаа шүү дээ. Юу гэлээ? 20 км цагийн хурдтай явж исэн машины урдуур танаа их чинь өөрөө 60 км цагийн хурдтай явж орсон байна гэж. Юу гэж байгаа одоо доромжилж байгаа юм уу яаж? Их ч одоо юу солиотой урдаг үсэ. Зохтуу байсан машин. Ээ, ингээ тэмээ гэхээр ямаа гэдээ хэлдэг шүү дээ. Цаад улсууд нь яасан аргалсан юм яасан мэдэхгүй шүү дээ. Аа, тийм байлгүй дээ. 60 км цагийн хурдтай гүйсэн бол өстой Олимпос алдаа солиоруулж байгаа юм. Тийм ээ миний дөө. Шахаа бай. Аа яа. Та тэгээд шүү. Ихчүүдлээ жоохон сэтгэлтэй байл та. Жоохон явах хэрэгтэй л байна да. Таныг яалаа да. Эгч таныг хараагүй болцсон баг чи зөндөөл гүйсэн шүү дээ. Хүрлэл амдаг өөр очсон. Бас баясгалангийн нүдний эмнэлэг төгөөд тэр яваал өстэй. Та ердөөд ихгүй. Та бас сэтгэлгүй шүү. Ээ би явуул явна л да. Баач тэр муу цагтаагийн газар чи данстай юм чи яах юм. Бариад авбал явах юм. Тэгэл би өглөө наран мандахтай зэрэгцээл би наран тул руу гүгээд орчиж байна. Тэгэл тэмтрээ явчихчихсэн. Төрөвч зүг тэмтэрнэ, тэмтэр тэмтэргүй юм байхгүй. Дандаа тэмтэрч амтэрч шээ. Өдөр бол ерөөсөө мэдэхгүй байгаа. Автобус руу гүйж ороод тэмтэрч явж байгаа л боо ус олоод иччихвэн заяа. Тэгэл ирээнэ богоо хөдлөлөө. Ирээнэ богооны толгойн дэс суугаад бүксэн дүсээ богод амгалан дээр бууж тэмтэрсэн юмтгаа. Тэгэл такси бариад Чингис онгоцны бодлого гүйчээд сөөдийн онгоц нислээ би чүхүртэл бууж шээ хамаг юмтгаа. Би хэдий би энэ амьдралыг авч явах гэж би нэрээ юм л бол юу бол юу хийж штэ миний дөө. Одоо наадхаа мартаа. Дүүн бульдозерхоо курсыг төгсчих юм бол та надгаа цэвэр хариу хөдөлмөрөөрөө тэжээгээ л байна. Олноо. Миний дөө. Аа. Би чамаас нэг юм гоё итгэв. Аа. Миний дөө. Чи хулгайч болж чаддаг уу? Гүй нэрээ ах нь одоо юм нүд харгаа боллоо. Хоёулаа хамт амьдр хийвэл ёстой гоё амьдрын дөө. Гэрэлгээтэй амьдрал бид нар хүлээж юм ээ дөө. Та. Чи сар ажиллаад 800 мянган төгрөг уурхаа тэр. 8 богоо дамжаад 800 мянга штэ миний дөө. Нэгдэл та миний дөө. Тийм үү? Тийм штэ. Уг нь зусан тийм байх нь ч байгаа л да. Ашиглах хэрэгтэй. Чойхрын хүмүүсийн зусанд нь бол юм бий байхгүй юу? Яа Яа чи нэг гоё овсгоотой ажиллах бол. За яаж хэрэгч вэ? Нааш ягч. За энэ юу хүсдэг бүтээгдэхүүн нэртэй энэ хаваа. Ш. Хой. За. Цагдаагийн газар ороод ирлээ. За яав. За тэгээд нөгөө гаргасан өргөдөл дээр гомдлого гэж бичээд сайхан хэрэг нь хаалгаа ажиллаа. Юугүй одоо над хоёр нүдний хэрэг алах. Юу? А? Юу яриад байгаа юм бэ та ч одоо? Юу яриад байгаа юм гэж та нар жоохон хүн чанартай бай. Тэр нөгөө нэг намаа нэг сансаргүй мөргсөн үжи хөөрхөн амьд төсвийн үе юм бэ. За тэгээд ч юу бид тэр хооронд ер нь хайр сэтгэлтэй болж байгаа шиг байна хөөе. Тэгээд тэр манай лав одоо ирэх гээд байна хөөе. Намайг мөргсөн лав маань ирэх гээд байна. Тэр учраас одоо батаа чам мөнгө төрөх байна чам. Чи мэдүү дэлгэн бүлгээр гараад жоохон ширээ бэрээ засмаар. Би бас чиний нөгөө нэг охин мөргсөн охины ширхэж би бас хөөрхөн ширээ бэрээ зассан байсан шүү. За чи тэрийг бас бодоор чи гэр бүл цэвэрлэмээр байна шүү хөөе. За би хашаа хороо жоохон яаслаад. За манай лав ирнэ шүү одоо удахгүй ирнэ шүү. Тийм ээ би багш нэг багш нэг цадаа цаа. Монголын цагдаа та нар тэнэ гэж одоо юу? За уучлаарай. Айл ухаан хойж явах чи би сая баримтчулж авлаа шүү дээ. Үгүй ахаа та эхлээд бид хоёрыг сонсоод та нөгөө наа чи алдан шүү. Үгүй та чимээгээ үжил да хажуугаар няж битээ сандраад ил да одоо. Ахаа та цагдаа харахаар сандраад идэх юм аа. Юу бид хоёр чи нөгөө гэртээ байгаа хоёр байхгүй юу? Гэртээ. Тий. Хулгайч нар хүний юм болон та нарыг хойдог юм зөө. Энэ хэнийх гэж бодож байна. Хэнийх. Манайх. Цагдаагийнхыг гусч ирсэн биш үү? Яаж юм бэ? Одоо жил 6 сар. Би бүрэлдэхүүн дуудана заа юу. Очоод учир нь олдон за. Та уучлаарай. Юу ч үгээр би очоод учир нь олдон заа юу. Хошоо. Дөнгөсөө танад хулгай орж ин би үүдэл дээр нь барьж явлаа. Вэ ихчээ наашаа бит хоёр байна. Үгүй яах гэж гэр орондоо хулгайч оруулсан юм бэ хөөш. Өө гэртээ байсан биз дээ айгаа сандраад ирсэн чи. Тэнэгтэй дийсэн шээ. Ихчээ хөөе. Наад хүн цагдаа чи гинтгэн хаанаас ч юм орж ирэнгүүтээ бит хоёрыг хулгайч гэж бодчихлоо. Та нэг тайлбарлаад хэлээд өгдөө ихч нь байна гэдэг ихчээ. Аа. Гэхдээ манад одоо хулгайч ороод юу авах вэ? Энэ хоёрыг л авдаг юм бол өөрөө ямар авах юм байх вэ шүү тий. За, танилц. Энэ миний төрсөн хоёр дүү. Тий. Алтан шагаа. Би. Хөгжин бүжиг багш. Тий. Аа. Байлаа тий. Оо тий тий. Ахлах зэрэгтэй. Аха. Соёлын тэргүүний ажилд одоо удахгүй гавьяа тавих гэж байгаа. Бата. Анагаах ухааны доктор. Профессор, магистр, эрдэм шинжилгээний багийн ахлагч. Энэ ариун цагаан гараараа олон хүнийг мэс алсан аргаар илгээсэн ачтай буянтай эмч байгаа юм шүү. Хавдраа бол хэлээрээ хаглаа л шүү. А танаа хоёр дүү юм уу? Уучлаарай миний хоёр дүү ах нандуурчлаа. Энэ юу хүн бэ гэж? Одоо их чинь хэлнэ. Аа энэ хүн үү? Энэ хүн нөгөө намайг нөгөө санамсаргүй мөргөөд нөгөө сохолчдөг төсвийн цагтаа. Тий. Тэгээ ерөнхийдөө би тэр бол хоорондоо хайр сэтгэлтэй болсон. Ер нь их чинь бодож байгаа хоёр нүдтэй байсан дор бол та одоо юу яриад? Нөхөртэй байсан дэр юу юу вэ? Юу яриад? Юу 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 гэж байгаа юм? Юу гэж байгаа гэж үгсэн үг. Юу гэж дайруулсан хүндэд дурлах гэж юу байсан? Хэд ч хамаагүй дурлаа шээ. Дурлах хамаагүй шээ чи. Өөх хөрхий. Би гэж. Та яаж байгаа? Хүний зүрх сэтгэлээр ингэж тоглож болдго юм аа? Хүнийг харааг болгож хайж байгаа сүүлд пиццагаар найраад болдго юм уу те? Ингэж болдго юм уу? Ингэж болдго юм уу? Та нар худлаач та нар сүүлдний хаяа явцгаадаг үстэ. Аха та хэлээч таныг ч гэсэн хаяж явсан биз дээ аха. Тийм байхгүй шүү. Тийм байхгүй шүү гэж. Яаж байгаа юм бэ шүү? Яаж байгаа юм бэ шүү? Яаж байгаа шүү? Яаж байгаа юм бэ? Яаж байгаа юм бэ? Яаж байгаа? Ой ямар юм зүрхээ аа яаж байгаа юм бэ шүү? Барагтаа маа. Энэ нөгөө хавар уйлрал уйлрал нь ингээд таарч байгаа байхгүй хамаг юм хөдлөөж. Хоёр дүүгээ бүр. Өө тасарчжээ энэ нэрээ. Ямар авиастай юм бэ? Цэмбит авч шүү. Йоо ёо. Өө эгэлгүй эгэлгүй эгэлгүй. Ингүү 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 ингүү. Би бараг шав орчмор юм шүү дээ чи. Ямар ч зөрөгтэй юм бэ шүү. За ихчээ. Манай амьдралын их усүр юун дээр тогтдог вэ? Та бодох хэрэгтэй. Эзэж хулгайч цагдаа хоёрыг нэг гэрт нэг дээвэр дээр багтахгүй бах. Төрсөн хоёр дүүгээ сонгох юм уу? Төрийн цагдаагаа сонгох юм өөрөө шийдэрэ. Наад жүжигээ одоо дуусгах та ихч минь. Йоо ёо, да суприман нэрээ. Үнээр гайхамшигтай юм шүү дээ. Эрхмээ. Намайг уучлаарай. Ханыг бол сонгож болдог. Хөөе. Үе! Түүг давтагдсан байж тээ. Үгүй ямар балаа юм бэ? Та нар ч одоо болилдоо одоо. Яхаараа намд хүнд мөргүүлчээд цадаатай шиг сэдвэртэй дурлцгааж идэг болсон бэ? А нөгөө ч гэсэн мүүдийн нүдийг авч ачаа пиццагаар болгочтой гэж ойлгож. Юу ч бодоод байгаа юм бэ? Тэр хүн минь пицца авч тавиад байсан биз дээ. Их ч гэсэндээ дурлаад хат яах. Харин тийм. За зүгээр ихтэй миний дөө. Одоо манай гэрт ороод ирэн заяа. Босго даваад ороод ирэнгүүт лаган тэмдрээ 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 явчих заяа. Араас дагаж очиад ажил дээр нь очиад тэмдрээ тэмдрээ хин ч шалгана маа шиг. Аа. Ингээд буруу яриад идэг шин. Тэмдрэл гэх юм. Тэмдрэл та. Шүг авъя та. Биций балаараа дээ та. Тэмтрэхгүй заяа. Харин сайн юм боллоо. Нөгөө хүн хүрээд ирэг. Ирэхээр нь хоёлаа сайхан танилцаа даваа. Нэр ус энэ мэдээ. Тэр тэдрүү их нуугаад байгаа юм чи тийм үстэй. Тэгээ сайхан хаана ажилтдаг ажлын газрын доктор, гэрийн хаягийн энэ судлыг. Эргээд бид тэр хэрвээ мэдээлэл байх юм бол хоёлаа эргээд өрөвдөл мөрөвдөл бичгээд бид тэр хэрэгтэй. Зөв зөв зөв. Энэ судалгаад ядж яах би тэр нэг гэрт амьдарч бие биенийхээ амиг тэмтрэлтэй байхаа. Хэ авсан. Таас юм ярьж авчлаа. Зүгээр угаар би авах. Аваад ир зүгээр угаар зүгээр угаар зүгээр угаар би авах. Миний юм авч унаа би буцаагаад авчаад энэ вэ. Ямар цэвэрхэн тэмтэрч яана мөн авч. Цуснд нь юм байна штэ. Авьяастай юм байна штэ гэж буцаагаад авчихсан. Яаж аваад байгаа юм бэ та? Оо, давна авна авна. За, ивси ивси ивч чадгаа бугуурын бугуурын миний дөө. Гэтэ болж гинэ миний сая болгочтой. Үнэхээр авьяас байна. Сая буюу рефлексээр ингэж шин. Өөр юм илэг болчлаа чи сая. Нэрээ та ганцаараа зүтгэсээс хоёулын үйл бас арай дээд шүү. Тэгээ миний дөө. Та надад эрдмээ за. За тэгээ. Бомб божигнож төм түжгэлсэн их хөлийн газар яаж хүний юм авч болох вэ? Бод. Чайхрын хүмүүс бол сэтгэдэг байх хэрэгтэй шүү. Тийм үү. Яаж авч болох вэ? Нэг арга байна. За. Гинт нэг санаа ороод ирлээ. Ямар? За жишээ нь ингээ яхаа. Гэгээн цагаан өдөр автобус хүлээгээ зогсож байгаа хүний гар утсыг хэрхэн яаж авах вэ гэж. За. Энэ авахтаа тэнэгтүүлж авна гэж. Тэнийг. За жишээ та бодъё. Та бол автобус хүлээгээ зогсож байгаа тунгадаг гэдэг нэртэй бүсгүй хүн байлаа гэж бодъё. За тунгаа. За. За автобус хүлээгээ зогсчлаа. Гинт гинт таныг хаанаас ч юм хэн нэгэн танихгүй хүн тэмрээд аваад явах вэ? Хап. Ой. Эй. Яаж яах вэ? Чимгүй юу? Биш ээ тунгаа яах вэ? Манай 10 жил энэ чимгүй биш үү? Биш бишгүй. Оо за уучлаарай. Би хүн андуурчлаа. За уучлаарай. Ингээ объект руу ойртоод байна шүү дээ чинь. Энэ хооронд гар утсын туулаа гэж. Болцсон юм. Илбэн тарны байна миний дөө. Гоё юм өсөө нарийн. Илбийн бөө мэт ламмаар байна яах вэ? Тийм үү. Хүний бодоогүй бодож сэтгээг үсдэх хэрэгтэй байхгүй шүү дээ. Түүнх цэвэрхэн болно. Нэг санаа байна. Одоо нэгэд хоёлоо олчихсан юм чинь тийм үст. Гар утас морууц гэхэ болиё. За. Гэр ороод мороод ухахгүй. Тэр жижигрэхгүй. Жохон хоёлоо том байл да. Банк. Сэтнэ бугуйл даа. Шүмүнэ томроо домно томроо домо. На томроо домо томроо домо томроо домо чүү. Маа зогс тус үзье маа. Шүмү миний хоёр цэхэр харж над томрохгүй шүмү. Чи Улаанбаатар хотод 70% гэр ороод байна. Төв альтын дээрээс харж үзсэн үү? Олон хулгайч зааж өгч энэ би нэрээ. Чи эхлээ гэр ороодоо цэвэрхэн авдаг учраас дараа нь тэр ЦПП ухаа зайсан байсан руу яваарч юм. Барагтааг мараа. Балер шнэ балер нөө. Базилаа зан гарч ирээд идэх ш заваа. За хөш. Энэ цэвэрхэн айл байна. Гашаа байсантай аятайхан догтой айл байна. Энэ айл ойртгүй амтан орж гэнэ үү, гарч гэнэ үү гэдгийг яаж мэдчих вэ? Өдөржингөө хард сахис суух юм болоо?